Сайн байцгаана уу? Энэхүү бичлэгээр би та бүхэнд үзүүлэн болон дасгалын дэвтрээ илүү сонирхолтой болгох хоёр аргыг үзүүлэх болно. Эхний арга бол хуудасны холбоос оруулах. Сурах бичгийн аль нэг хуудастай холбохын тулд та ихтгэл эсвэл дасгалын дэвтэртэй хуудасны холбоос оруулаарай. Дараа нь та дасгалын дэвтэр эсвэл үзүүлэнгээ сурагчтайгаа хуваалцахад MozaWeb дээрээс сурах бичгийнхээ зөв хуудсыг хялбархан нэг боломжтой болох юм. Инснээр сурагчид сурах бичгээ зөв хуудсан дээр нээсэн гэдэгт багш нар итгэлтэй байж болно. Одоо хэрхэн хуудасны холбоос оруулахыг харцгаая. Цэсэн дээрх цаасны авчаарны икон дээр дараарай. Хэрвээ та энэ иконыг олохгүй байвал тохиргоо дээр дарж оруулах цэсны хуудасны холбоос дээр дарж ороорой. Хуудасны холбоос оруулах үйл явцыг хурдсахын тулд би аль хэдийнэ сурах бичгүүдийг зөв хуудсан дээр нээсэн байна. Авчаарны икон дээр дарж хуудасны холбоосыг сонгоно. Дасгалын дэвтэрлүүгээ буцаж очоод чагтлсан тэмдэгт дээр дарж хуудсыг жижиг икон болгон оруулаарай. Үргэлжлүүлцгээе. Дасгалын дэвтрийг баяжуулах хоёр дахь арга бол веб холбоос оруулах юм. Та энэ зураг дээр веб холбоос оруулахыг хүсэж байна гэж бодъё. Файл цэс дээрх шинэ хөтөч сонголтыг сонгож, MozaBook-ийн суйрлуулсан хөтчийг нээнэ. Та мөн MozaBook дээр шинэ таб нээснээр хөтч рүү орох боломжтой. Холбоосыг хуудас руу хуулж, дараа нь зураг дээр хулганы баруун товчийг дарахад гарч ирэх цэснээс холбоос нэмэх сонголтыг сонгоно. Холбоосыг баруун талбарт буулган, шагтлсан дүрс дээр дарж процессыг дуусгаарай. Ингиж та хуудасны холбоос болон веб холбоосыг дасгалын дэвтэрлүүгээ амжилттай оруулах юм. MozaBook-ийг хаацгаая. Одоо би хэрхэн сурагчид эдгээр холбоос руу орж болохыг харуулах болно. Сурагчид MozaWeb бүртгэл рүүгээ нэвтрэн орж, дасгалын дэвтрүүдийг тэдэнтэй хуваалцсан хавцснаас олох боломжтой. Тэд агуулгыг харахын тулд дасгал дэвтрийг нээх хэрэгтэй. Холбоосууд хэрхэн ажилддгийг харцгаая. Түүхийн сурах бичгийн 9-р хуудсыг нээцгээе. Таны харж байгаачлан MozaWeb таныг хэрэгтэй хуудсан дээр тань аваачиж байна. Энэ холбоосч мөн асуудалгүй ажиллаж байна. Веб холбоосыг шалгацгаая. Холбоос дээр дарцгаая. Wikipedia хуудс шууд нэгдэж байна. Би энэ хоёр функцийг таны ажилд их тус хүргэнэ гэж бодож байна. Анхаарал хандуулсанд баярлалаа.